Жолоочийн харилцааны даатгалыг хүн бүр альбан журмаа даатгуулдаг. Нэг ёсондоо хүчээр даатгуулчихдаг. Гэтэл даатгалыг компани нөхөн олгор олгохдоо хойрог нөхөн олгорыг бага хэмжээгээр тогтоож иргэдэг хохироно. Эсвэргээрээ даатгалын компани хамгийн ашигтай ажиллана. Хоёр жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо санамсаргүй байдлаар хөнгөн осол гаргалаа гэхэд даатгалын компани заавал цагдаагийн ослын тодорхойлолт хэрэгтэй гэдгээр гүрэж хөвтчихдэг. Буруутай жолооч даатгал дуудахгүйгээр халааснасаа мөнгө өгч тохиролцсон. Эсвэл цагдаа дуудаж 10 ононоос хасуулж зөрчлийн хуулаар 100 сая төгрөгөөр торгуулна. Ингэж чирэгдэл учрахаас зайлс гэж тухайн жолооч 50 сая төгрөг өгөө салах хэрэгт их бий юм. Эцэст нь даатгалын компани нь дансаа зузаатахад үлдэх нь нууц биш юм аа. Тэгвэл хэрвээ осол гаргасан жолооч нар буруутай эсэх нь тодорхой бол заавал цагдаа дуудаж ононоосоо хасуулж 100 сая төгрөгөөр торгуулах шаардлагагүйгээр даатгалын компаниас нөхөн олгоор авах эрхтэй юм байна. За манай иргэдийн хувьд зам тэрийн осолд холбогдоод за ослын нөхцөл байдал хэн буруутай гэдгийг бол ялгуулахын тулд цагдаагийн байгууллага шалгуулдаг. Гэтэ осол болоо тухайн осол өөрөө хоорондоо маргаангүй тэр ослын буруутайгаа тухайн жолооч мэдчихэж байгаа. За дээр нь одоо хоёр жолооч бол өөрсдөө даатгалаа хийлгэсэн ийм нөхцөлд бол даатгалын тохиолдол буюу цагдаагийн байгууллага шалгуулахгүй байх боломжтой. А гэхдээ цагдаагийн байгууллага мэдэгдэх үүрэгтэй. Энэ одоо байрлал дээр ийм хоёр автомашин зам тэр осолд холбогдлоо. За тэгээ бид бол бүртгүүлээд за тэгээд одоо цагдаагийн байгууллага шалгуулахгүй даатгалын байгууллагаар шийдвүүлнэ гэдэг ингээд явах боломж нь байгаа. Энийг одоо санхүүгийн зохицуулах хороноос даатгагчдын холбоонд ирүүлсэн, за даатгагчдын холбооноос бас манай албан бичиг ирүүлсэн байж байгаа. Тэн дээр бол иргэдийн тэр одоо даатгуулах эрхийг хангаж өгөх ёстой. Заавал цагдаагийн байгууллагын тодорхойлт байхгүйгээр гэсэн ийм зүйл байж байгаа. Энийг манай иргэд бас ойлгож авах ёстой. Хэрвээ маргаантай байгаад зам тэрийн осолд одоо хэн буруутайгаа ойлгохгүй байгаа ийм нөхцөл бол цагдаагийн байгууллага шалгуулах нь зөвөө. За дээр нь одоо хүний амьнас эрүүл мэнд одоо ослын улмаас гинцсэн бэрцсэн хохирсон за хэмжээний одоо эд зүйл эвдэрсэн ийм нөхцөлд бол цагдаагийн байгууллага заавал очиж тухайн ослыг шалах үүрэгтэй. Энийг бол ойлгож авах хэрэгтэй. Хэрвээ цагдаагийн байгууллага шалгуулаагүй бол тухайн одоо жолооч хэн буруутай байсан бас үл хамааран одоо цагдаагийн байгууллага оноо хасах торох ийм хөл ярьс хүлээлгэхгүй. Хэрвээ та жолоочийн хариуцлагын даатгалд хамрагдсан бол нөхөн олгороо даатгалын компаниас шууд гаргах хэрэгтэй. Харин даатгалын компани цагдаагийн тодорхойлол шаардвал санхүүгийн зохицуулах хороонд мэдэгдэж тухайн даатгалын компани тусгай эрхээ цуслах хүртэл арга хэмжээ авах залт бэ гэдгийг энд онцлъё.